Аз намхан далайн бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. ROBOCON 17 дахь жилдээ Монголд. Энэ жилийн үндэсний хаврагын тэмцээнд Монгол Улсын их сургуулиас 2 баг оролцож байна. Ингээд өнөөдрийн дугаартаа шинжилгээ ухааны сургуулийн Монгол робот багийн эрч хүчтэй хөлмөрц залуустай танилцъя. Сайн байцгаана уу? MUIS-ийн шинжилгээ ухааны сургуулийн Монгол робот багийн ахлагч Бүрхүү байна. Тэгээд өнөөдөр би та бүхэндээ багийнхаа үйл ажиллагааг танилцуулъя. Энэ болохоор манай багийн лабораториуд ажилладаг. Энэ болохоор манай багийн 2 гишүүн Анар тогтоо 2 маань механик роботтойгоо өдөрлөг олбох хэсгийг хийж байна. Тэгээ манай механик робот ерөнхийдөө танилцуулах юм бол air цилиндрээр хийн цилиндрээр болохоор ашиглаж шаттлкоко багчих барихаар шийдсэн байгаа. Манай баг нийт 8 гишүүнтэй. Тэгээд өнөөдрийн энэ лабораторид болохоор 6 гишүүн байна. 2 гишүүн болохоор хичээлдээ байгаа болохоор ирж амжсангүй. Манай багийн автомат робот хэсэг байна. Манагийн гишүүн туул мөнх болт 2 болохоор автомат роботын сенсор мэдрэгчийг байрлуулах хэсэг болон кодын талаар хийж байна. Одоо манай автомат робот ерөн ажиллах горим гэх юм бол бусдаас арай өөр утсаар ингэж холбож хийн нэгдэх үед ингэж иймэр бид нар шийдсэн байгаа. Энэ шиг болохоор манагийн гишүүн түшиг байна. Түшиг болохоор 6-аас дагах сенсор, зай мэдрэгч гэх мэт төрлийн кодыг хариуцсан хийж байгаа. Энэчнээс код бэлэн болоод ийшээгээ шилжчихнэ. Автомат робот хэсэг. Манай лаборатори болохоор нана хэмээл дагуул хөгжүүлэлтийн лаборатори. Бид нар болохоор робот хөгжүүлэлтийн ихэнх цагаа энэ лабораторид хийдэг байгаа. Бид хамтдаа дэлхийд тэргүүлэх бүтээн байгуулалтыг хийж чадна гэдэгт итгэдэг. Оюу толгой компанийг уулуурхайн хөгжлөөс гадна улс орныхоо нийгэм эдийн засагт үр өгөөжтэй байлгахыг нийт ажиллаж байгаа 12,000 ажилтан эрхэм зорилгоон болгодог. Монгол улсын бизнесийн орчинд хариуцлагатай, ёс зүйтэй үйл ажиллагааг эрхлэх нь бидний үнэт зүйлсийн нэг үлээ. Бид ажиллаж амьдарч байгаа нийгмийнхээ салшгүй нэгэн хэсэг юм. Бидний хийж бүтээсэн бүхэн хойч үед маань өвлөгдөн үлдэх үнэт зүйлс болно гэдэгт итгэлтэй байдаг. Оюу толгой, эрдэм мэдлэг, ур чадвар, үн цэнийг бүтээлцэн. Шинийг эрэлхийлэгч зорьсноо дуусгадаг хөдөлмөрч залуусыг игнэндээ нэгтгэсэн Монгол робот багийнхан өнгөрсөн хугацаанд санаагаа ярилцаж зураг төсөл гүйцэтгэл дээрээ ихэнх цагийг зарцуулжээ. Одоо харин роботын туршилтыг бүрэн хийж эд анги бүрийг нарийн нэгтлэх нь тэдний дараагийн ажил болоод байна. Ханд сууж байгаад одоо нэгнийхээ гаргасан санааг ярилцсан л та яг энэ нь болохгүй байна. Энэ болж гин гээд тэгээд тэр санаад нэгтгээд тэг яг нэг юм болгочихж байгаа. Яг болохгүй юм асаад болж байгаа юм аваад тэгсээр угаад яг нэг юм болгож байгаа байхгүй. Нилээ ярилцсан. Тэгээд ярилцсны эцэст механик роботоо ер нь бол найдвартай, дээрс нь хурдан тийм байхаар тооцоолж хийцээ гаргасан. Санаа төвшил дуусны дараа мэдээж туршилтын процесс явна. Туршилтан дээр хэрвээ болж ивэл тухайн санаагаа цаашаа хөгжүүл явна. Хэрвээ болохгүй бол мэдээж өөр санаагаа төвшүүлээд өөр юм тушаад явчихдаг. Тийм болохоор яг нэг багаараа ерөнхийдөө хоорондоо хилцүүлэг маягтай хэлж санаагаа гаргадаг. Одоо эн чинь энэс 4 хийн гэдэг тийм. 3 нуцсан. Тэгвэл хийсэн бэлэн болсон 3-аа бэлэн болсон цагаан зураас нь дээрээ тааруулчаад 3 талд нь бихэл заяаг тогтоогоод. Тэгээ ерөнхийдөө оройд тэгээд дуусгаар чинь ерөнхий кодоо хараад энэ бөөнөрөө. Энэ хоёр талд нь ингээд үнцгтүүлээ явуулж. Уус яг цагаан зураас моторны доор тогтоо шүү дээ. Энд дэр эхний ээлжинд ингээд байрлуулцдаг. Тэгээ шалгаж үзээд. Тийм тэгээд дараач хаас. Ингээд ингэж байрлуулад энийг бас энэ талд нь өөрчилчихсэн. Тэгээд RSA-ийг нь бас зоогоод явах. Тийм. Наа Эрдэнэт өсгөө ирдэг. Би Монгол Улсын их сургуулийн хэрэглээний шинжилгээ ухааны сургуулийн магистрийн оюутан байна. Би ROBOCON тэмцээнд 2013-аас 16 оны хооронд
3 жил оролцож байсан. Энэ жилийн манай шинжлэх ухааны сургуулиас орж байгаа багийн хувьд бол 1-2 дугаар курсын хүүхдүүд төлхөө байгаа. Өмнө нь тэмцээнд орж исэн туршлагатай хүмүүс нь одоо энэ шинэ залуу үеийг бид нар бэлтгэхээр тусалж ажиллаж байна. Өмнөх үеийн ROBOCON-д орж исэн ах нар тусалдаг. Одоо магистраар бид нартай хамт лаборатори суудаг байгаа. Тэгээд тэр ах нар болохоор зөвлөөд юу хэрхэн яаж хийх вэ? Санаа нөө хэлдэг. Монгол робот багийн санхүү маркетингийн ажлын хэсгийнхэн төсөв мөнгөө хариуцсан ажилдаг байна. Тэд механик болон автомат роботын зарим эд ангийг гаднаас авсан тохиолдолд орлого зарлагаа нарийн тооцоож, бичиг баримтаа нимбан аргагүй хавцанд хадгалжээ. Аргагүй л хүн бүр ажилдаа эзэн болж, нэг зорилгын төлөө хамтдаа урагшилж байгаа залуус санхүүгийн тооцоо нарийн бахаас яах вэ? Манай багийн 8 гишүүний 20 нь бол эмэгтэй. Тэгээд энэ үш болохоор өнөөдөр хичээлтэй болохоор харах хийж дэмжиж байгаа. Тэгээд бид хоёр багийнхаа менежер нь хийж байгаа. Тэгээд хийх ажлынхан үүрэг даалгавар, шалгуур шаардлагын тавиад тэгээд давхар хянаад тэгээд түүний хажуугаар материал хэлбэндээ яваад санхүү тайлан тооцоо гаргах тэр үүргийг хүлээж авсан байна. Чи нэг дээр нэг баримт цэцсэн шүү дээ. Тэрийг надад өгөх хэрэгтэй. Тэр одоо би өчтөр цугт цай авчихсан байна. Тэр чинь ингэ цуглуулсан зөө. Одоогийн байдлаар 43 баримт байгаа. Гэхдээ одоогийн бид нар чинь 300-аад нэг хөлдсөн байна шүү дээ. Тийм аа. Тэгээд нөө хувцас чигдрэл тэгээд бас нөө фотограф. Тэгээд нөө нэг лого гэдэг байгаа шүү дээ. Шалкогн тэрийг бас авах юм уу эсвэл даауны юм гэх юм уу тэрийг бас шийдэх. Нэг мотор драйверын бичлээ гэдэг юм нэг шинийг авах байхгүй. Тэр чинь нэг юу болцсон байхгүй юу? Ингээ өмнөх нь ажиллаж байсан байхгүй юу? Одоохонд бол тэрийг зүгээр одоохонд ашиглаж болно. Тэр чинь 35-аар авсан. Тэгээ нэг сүүлд нэг тэгж авсан. Тэрийг анаар авсан. Бодол нэг энэ баримт энэ мотор драйвер. Тэгээ нэг потенциометрийн нэг 5 км гэдэг байна шүү дээ. Тэр нь болохгүй л шүү дээ. Тэр нь болохгүй боллоо. Би өчтөр электро яваад дахиад нэг юу авсан. Протон тэгээ ланд руу орсон ч ажиллах гэсэн. Бөмбөг бэлэн болсон. Тэгээ ракет бэлэн болсон. Тэгээд зүгээр хугацаас чигдрэлт бол байгаа бусад зүйлд ирэх юм бол роботоос гадна. Энэ жилийн тэмцээний хувьд болохоор ерөнхийдөө даалгавар нь тооцооны хувьд жоохон хүн талтай. Миний харж байгаа болохоор жишээлбэл тухайн бөмбөгийг болохоор жирийн бөмбөг шууршдаг биш. Цатагтаа сүултээ тийм дүүгүрдэд шидэх тодорхой даалгавартай болохоор тэр нь болохоор тооцооны хувьд нэлээд ажиллагаатай юм шиг санагдсан. Ерөнхийдөө болохоор энэ жилийн тэмцээнд инфраред, ультрасоник гэх мэт тодорхой хэмжээний робот руугаа шилжүүлэх гэх юм тусгаж өгөөгүй болохоор яг цэвэр тооцоогоор явж байгаа. Юм болохоор өмнөх жилүүдийг бодлоо арай тийм хэцүү болсон. Тэмцээний үе бүр 3 минут үргэлжилж, хөх ба улаан 2 баг өрсөлдөнө. Баг бүр 2 робот оролцуулах хэрэгтэй. Тэмцээний талбайд гарааны бүс, цэнэглэх бүс, шидэх бүс, гар ажиллагаатай роботын хэсэг, автомат ажиллагаатай роботын хэсэг байна. Мөн цацагт түүдгийг байрлуулсан байна. Цаграг, алтан цаграг, цаана нь бай байрлана. За одоо эхэлцгээе. Гар ажиллагаатай роботын зөвхөн автомат удирдлагатай роботод цацагт түүдгийг хүргэж өгөх л үүрэгтэй байна. Даалгаврыг гүйцэтгэвэл 1 оноо авна. Баг болгон шидэх 1-р бүсээс цацагт түүдгийг цагирган дундуур гаргаж чадвал 10 оноо авна. 2 дахь бүсээс оруулбал 15 оноо авах юм. Эхний 2 даалгаврыг амжилттай гүйцэтгэсэн тохиолдолд автомат удирдлагатай робот шидэх 3 дугаар бүсэд очиж алтан цацагт түүдгийг шидэх хэрэгтэй бол цацагт түүдгийн алтан цагиргаар оруулах бүрт 30 оноо авна. Цацагт түүдгийг алтан цагиргаар оруулж цаана байх байг төрүүлж онсон баг цэвэр ялалтыг авах болно. Хожлын оноог нисэж буй логин. Одоо бүгдээрээ роботоо бүтээцгээе. Бүх багтаа амжилт хүсье. Вьетнамд AB ROBOCON 2018 Нингбин тэмцээн дээр уулзцгаая. За одоо туршилт хийхэд яг юу явагддаг байна? Яг юу болж байна? Автомат робот дээр цагаан зураас болцсон. Одоо байрлуулалт байна да. Цагаан зураас мэдрэгчний чинь нөгөө яг өөр төрх програм нь болсон юм уу? Болог өнөөр болгочноо тэрийг. Тэгээ эртээд нэг энэ calibration гэдэг байсан шүү дээ. Тэр нь яасан энэ дээр яг ялгаж хараад байсан. Тэр нэрээ дуусах байгаа. Тэр нь болцсон.
Аха. Өнгө мэдрэгч яасан бэ? Өнгө мэдрэгч бэлэн байгаа. Одоо энэ дээр байрлуулалт байна да эдгээр. За одоо тэгээд яг өнөө оройд ерөнхийдөө талбар руу гарчаар байна. Тийм, механик робот болсон. Автомат роботынхоо мэдрэгч сенсоруудыг байрлуулаад энэ гар дээр жоохон нэмэлт ажиллагаа хийх байна. За одоо тэгээд бага хугацаа үлдлээ шүү дээ тий. Ерөнхийдөө ах нараасаа сайн асууж зөвлөгөө авч байгаа. Тэгээд чадахгүй байгаа юмнуудаа гүйцээг хийгээрэй заа юу. За өсгөө юу болж байна да? Эдний хийсэн юм шалгаад. Ерөнхийдөө болсон. За ер нь бол их цэвэрхэн болсон ба шүү дээ. Энэ CNC машин ашиглаж байсан нь өөртөө. Тэгсэн энэ гагнууруудаа хэр хийж яана эдгээр юм. Чип гагнах энэ дээр. Эхнийг агнснаас амар сайжсан биш үү? Тэгэхээр чи энэ механик хийцийг нь маш сайн шалгах хэрэгтэй шүү заа. Надад ч бас энэ тэнд янз бүрийн юм салаад унахаар юм хийсэн байх магадлал бас байна. За. Энд за монтажуудаа хийж байна. Ер нь. За. Найд болох цэвэрхэн хийхийг л ирмэлцэх хэрэгтэй шүү дээ. Тэр өмнө жилээр офтын нэг зураг байсан шүү дээ тий. Тэрнээс харж байгаа тэр хуучин зургнуудаас харж байгаа тий. Удирдлагч нь өөр юм болсон юм шүү дээ. Гар удирдлага. Тэгээ гар удирдлагаараа юг хот өгчсөн байгаа. Тэгээ За тэгээд аль болох их турших тусмал алдаа юм айрлаа шүү дээ тий. За ер нь бол иймэрхүү байдалтай байна. Тэгээд энэ манай энэ жилийн баг бол ерөнхийдөө дандаа шинээр орж байгаа 1-2 дугаар курсийнхан бусад багуудын хүүхдүүд бол ахлах курсын хүүхдүүд ордог нь онлын мэдлэгийн даваа байдаг. За одоогоор бол манай энэ хүүхдүүдийн онлын мэдлэг, практик мэдлэг аль нь бага байгаа учраас маш хурдтайгаар тэрийг нөхөж авах шаардлагатай. Тэгээд тэрийг нөхөж авахд одоо манай хуучин оролцож исэн гишүүд болон одоо 3 магистрийн оюутан байгаа. Тэр оюутнуудад ерөнхийдөө зөвлөгөө өгöd явж байгаа. Электроникийн хэсэг, програмчлалын хэсэг, механик хэсэг гэсэн 3 төрлийг ерөнхийдөө нэг нэгээрээ дагнаж аваад ингээд цаа зөвлөд явж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол цоо шинээр эхэлж байгаа энэ хүүхдүүд өмнөх үеийнхаа энэ мэдлэгийн уламжлал гэж байдаг. Энийг залгамжилж ингэж авч явснараа энэ технологи болон энэ робоконд ашиглаж байгаа электроник энэ бүхнийг шат ахиулж өөр юм болгож эзэмших. Өөртөө мөн дараад нь систем тоног төхөөрөмж дээр ажиллах чадвартай инженер болж бэлтгэхэд маш өндөр ач холбогдолтой манай ROBOCON тэмцээн бол энэ бол зөвхөн нэг тухайн тэмцээний хувьд хоорондоо өрсөлдөд байгаа зүйл биш. Тухайн өрсөлдөөн дээр тулгуурлаж энэ оюутнууд болон ирээдүйн инженеруудыг бэлтгэж байгаагаар маш ач холбогдолтой ийм тэмцээн байгаамаа. Манай багийн энэ жилийн гол үндсэн баримталж байгаа зарчим бол маш энгийн шийдлийг сонгох, хамгийн энгийн шийдлийг сонгох. За тэгээд даалгавруудыг энгийн шийдлээр найдвартай гүйцэтгэх гэдэг тал дээр илүү анхаарч ажиллаж байгаа. За тэгээд багийн хувьд бол ерөнхийдөө багийн менежментийн хувьд бол орж байгаа цөөхөн хэдэн оюутанд аль болох ачааллыг жиг туваарлаж бүх оюутны оролцоог хангах талаас нь илүү ажиллаж байна. Тэгэхээр энэ бол одоо дотроо нэг баг бол өөр дээр нэг төсөл явж байгаатай адил санхүү мөнгөний асуудал худалдан авалтаас ахуулаад тэгээд бичиг баримт бүрдүүлэлт за тэгээд эргээд энэ техник технологийн ажил гэх мэтчлэн ингээд бүхэлдээ систем ажиллаж байгаа учраас энэ бол систем инженерчил гэдэг ойлголт дээр явж байдаг. За тэгээд энэ дээр тулгуурлаад манай багийн хүүхдүүд өөрсдөө л ингээд зөвхөн энэ электроник тоног төхөөрөмж гэхээс илүүтэй багаар ажиллах болон төсөлд одоо оролцох гэдэг чиглэлээр илүү бэлтгэж байгаа. Тэр талын ур чадваруудыг олж авч байгаа гэж хэлж бас болно. За энэ жилийн ROBOCON-ы хувьд бол ийм байдалтай бид нар оролцож байна. За тэгээд бусад сургуулийн багийнхандаа амжилт хүсье. Тэмцээний өдөр уулзцаая. Аз намхан далайн бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. ROBOCON 17 дахь жилдээ Монголд үндэсний роботын тэмцээний дэмжигч эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлсэн оюу толгой компани. Үндэсний роботын тэмцээн 2018 оны 4-р сарын 18-нд Монгол бүхийн өргөнд болно. Монгол робот баг анх удаа үндэсний аваргын тэмцээнд оролцож байгаа учраас найдвартай ажиллагааг илүү чухалчилж энэ удаа роботоо бүтээж байна. Мэдээж алдаа гарах нь олонтой. Гэхдээ тэд шийдэл гарцыг хайж сайжруулан хийсээр одоо роботоо туршихад бэлэн болгожээ. Мөн багийнхан шин техникийн шийдэл, шин технологиг нэвтрүүлж хэдэн шинэлэг санааг роботондоо тусгасан байна. Манай механик робот болохоор автомат роботоо бөмбөг шижүүлэхтэй
хий ашиглан air cylinder. Хий ашиглаад тэгээ автомат роботоос өөр дөр нь зай мэдэрч сенсор байрлана. Тэгээ механик робот бөмбөө өглөө автомат робот зайгаа мэдрээд тэрийгээ цаашдаа үйлдэлийг үүсдэг. За бид нар болохоор хамгийн энгэж хэлээр авсан. Энэ болохоор trebuchet гэх ерөнхийдөө нэг катапультын яриа үндсэн дээр хэлсэн. Тийм шидэг механизмтэй хийсэн байгаа. Энэ нь болохоор яг энгийнээр хий механизм одоо тэр air cylinder гэж штэ. Air cylinder ашиглаад бөмбөө шидэх мөн тэр одоо бөмбөгийг авчих штэ. Тухайн авчих үйлдэлүүдийг бүгднийг энэ хийн цилиндертэй тулгуурлаж хийсэн байгаа. Манай робот нэлээд урт болоход байсан л да. Тэгэхээр урт болохоор уртлын одоо яг хавчих хэсэг дээр болохоор чичиргээ өгнө. Чичрэлт болно. Тэгэхээр тэр чичрээг багасгахын тулд богино шид хамгийн богиноор яаж хитгүү гэж хагаад тэгээд яг ракны занд нь яг тааруулаад 2 метрээр тэгээд ингээд хажуу тишээ 15-тай нэгээр 15 нэгийн харьцаатай бөмбөг байхад тэгж шууд ингээд дараалаад ингээд урт хойноо биш. Миний бодлоор болохоор электроник нь яг нэг тийм амархан гэж болохоор зүйл биш. Ягаад гэх юм бол дандаа жижигхэн схем, жижигхэн чиптэй ажилладаг гагаагийн одоо тэр тухайн тэр гол зүрх болох тэр одоо роботыг удирдах чиглэлх зүйлийг төв бордон дээр процессор хийгдэх байгаа. Энийг яг хийж байгаа болохоор нэлээдгүй салбаршил гардаг. Жишээлбэл яг мотор драйвер тэгээд яг төв одоо тэр процессорын тэр одоо удирдах схемтэйгээ холбоо шүү дээ. Тухайн үйл явцад одоо жишээлбэл удирдах схем дээр одоо тэр Arduino дээр алдаа гарсан байна уу? Аль эсвэл мотор драйвер дээр алдаа гарсан байна уу? Аль эсвэл холбоотой буруу болсон байна уу гэж маш олон юмыг шалгах хэрэг гардаг. Тиймээс хамгийн хариуцлагатай зүйл нь болохоор электроник гэж би боддог. Тэмцээнд өгөхийн хэрээр багууд хийснээ илүү сайжруулж, хурд хүчийг нэмэгдүүлж, найдвартай ажиллагааг нь хангахын төлөө бүх хүчээ дайжилдаг. Энэ жилийн тэмцээний аваргын төлөө сэтгэл зүрхээрээ нэгдсэн Монгол робот багийн залуустаа амжилт хүсье. Энэ жилийн ROBOCON-д амжилттай оролцсон. Тэгээд энэ дээрээс болохоор нэлээд их туршлага сууж байгаа бол анх удаа орж байгаа болохоор тэгээд дараачлахаа Монгол болох ROBOCON болохоор нэлээд сайн оролцсноо. Манай Монгол робот баг нь болохоор цаашдын ROBOCON-ийн тэмцээнд суралцах явцтай орох бүрэн төлөвлөгөөтэй байгаа. Мөн мэдээж угаасаа манай нанаа хиймэл дагуулгын үзүүлэлт лаборатори бид нэр яг тус тэмцээний одоо энэ жилийн хувьд гэх юм бол ялах гэхээс илүү туршлага хөрөнгөлөх яг тодорхой үйл явцыг ойлгох зорилгоор энэ жилээ олцсож байгаа. Цаашдаа болохоор мэдээж ялах нь эргэлзэнэ. Багийнхаа гишүүд болон нийт оролцож байгаа баг тамирчтай амжилт хүсье. Намайг өнөг гэж хэлдэг. Би эхнэр охины хамт амьдардаг. Одоо би оюутлага гүний уурхайн хяналт зохицуултын инженерээр ажиллаж байна. Би 2013 онд сургуулаа төгсөөд мэдлэг чадвараас нэмэгдүүлэх үүднээс би оюутлагын гадаадын тэтгэлэг төлбөрт материалаа бүрдүүлж өгсөн. Тэнцснээ мэдээд би өөртөө баг итгэж чадаагүй. Тэгээд аав ээжтэй дуулах гээд аав ээж маань ч бас маш их баярлсан. Тэгээд Канадад бол олон орны залуучуудтай хамтдаа суралцаад тэднээс монголчууд бидний дутх зүйл байхгүй мэн гэдгийг ойлгоод ямар ч үсэ эзэн хичээл заяа хичээдэг юм гэдэгт би болон итгэдэг болсон. Маа өнөө маань ер нь нэг ийм асуудал байвал боломж шийдлүүдийг одоо нийлүүлж аваад нэг ажил болгоод хийдэг ч юм уу. Ер нь зүгээр нийлээд юм хийхэд амар байдаг шүү дээ. Монголд ирж ирээд салбартаа ажиллаад сурсан мэдсэн хийсэн бүтээсэн зүйл маань ажил хэрэг болоод явахыг харахад үнэхээр сайхан байдаг. Бидний хийж буй ажил дэлхийн хаан ч өндгөөр үнэлэгдэнэ гэдэгт би итгэлтэй байдаг. Аз намхан далайн бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. ROBOCON 17 дахь жилдээ Монголд үндэсний роботын тэмцээний дэмжигч эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлсэн оюу толгой компани. Үндэсний роботын тэмцээн 2018 оны 4-р сарын 18-нд Монгол бүхийн өргөнд болно.